Эрүүл энх байж урт удаан насалцгааж ажил үйлс нь Бурхны ерөөлөөр өдөр бүр Бурхны хамгаалтанд Бурхны бялхам амь амьдралаар амьдарч байх болтугай гэж хүүхдүүдэд ерөөж байна. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлж байна. Сайхан баярлж байна. За, тэгээд манай мэндчилгээний төвд танд маань харьяалагдаад маш гоё мэндчилгээ ирсэн. За, түүний уламжлалаар хүрэлцэн ирлээ. Баярлалаа. За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглааг маань танд илгээсэн байгаа. Баярлалаа. За, тэгээд энэхүү амттантай хамт илгээсэн. За. За, сууж гэж. За, үүн дотор ийм гоё чин сэтгэлийн захиа байдаг. За. За, энэхүү захиаг нь би танд уншиж өгөх хэрэгтэй. За, За, үүнийг хайртай охин Оюун Судаас гэж ирсэн. За, охин хаана байгаа? Хотод байгаа. За, тэгээд энэхүү гоё охиных нь илгээсэн ийм гоё захиаг би танд уншаад өгье. За, баярлалаа. Хайртай ээж минь, тандаа төрсөн өдрийн халуун мэндийг хүргэе. Таны минь шинэ нас эрүүл энх аз жаргалаар дүүрэн байх болтугай. Миний амьдралын алхам бүрийг, миний хичээл зүтгэл, ачаал бүхнийг минь үг хэлэлгүйгээр ойлгож хүндэтгэж ирсэн танд охин нь маш их баярладаг юм шүү, ээжээ. Заримдаа бид бие биенээсээ хол байдаг ч таны минь тэрэлт чимээгүй дэмжлэг намайг их уужуу сэтгэл надад маш их хүчийг өгдөг. Өөрөө ээж болоод амьдралын төлөө зүтгэж явахдаа таныгаа ямар их түшиг тулгуур байсныг улам ихээр мэдэрч байна, ээжээ. Та минь охиндоо мөн ач охиндоо үргэлж гэрэл гэгээ болоод бие бодож урт удаан наслаарай. Тандаа хэзээ ч хайртай шүү, ээжээ. Баярлалаа. Энэхүү захидал танд минь очиход та минь хэмжээшгүй их аз жаргалыг мэдрэх болно гээд. Баярлалаа. За, ийм гоё захидал таныг маань сайхан мөч байлаа, баярлалаа. За, тэгээд энэхүү захиаг нь би бас тандаа хадгалуулъя. За, тэгэхээр та маань бас хайртай сайхан охиндоо гоё сэтгэлийн үг хэлэх боломжтой байна. За, охидууддаа баярлалаа. Хүүхдүүддээ баярлалаа. Тэгээд амьдрал нь баяр хөөрөөр бялхам дүүрэн, амар тайвнаар дүүрэн, тэгээд эрүүл энх байж урт удаан насалцгааж ажил үйлс нь Бурхны ерөөлөөр өдөр бүр Бурхны хамгаалтанд Бурхны бялхам амь амьдралаар амьдарч байх болтугай гэж хүүхдүүдэд ерөөж байна. Тэгээ охиндоо баярлалаа, хөргөндөө баярлалаа, бэрдээ баярлалаа, хүүдээ баярлалаа, ач зээ нартаа баярлалаа. Тэгээд ээжийнх нь өнөөдрийн амьд байгаа, баяр хөөртэй байгаа шалтгаан маань та бүгдийн маань байгаагийн учир шүү. Та бүгд маань надтай цуг байдагт надад бүх өдөр бүр амьдрах хүчийг өгдөгт баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр охиндоо баярлалаа. Ээж нь хайртай шүү. Та бүгдээ бүгдэнд нь хайртай шүү. Үргэлж та нараас зүрх сэтгэл маань үнэхээр цугтаа байж үргэлж та нарыгаа санаж бодож ерөөж тэгээ ажил үйлс нь бодит бүтэж яваасай гэж залбирч суудаг шүү, ээж нь. Баярлалаа. Та бүгдээ баярлалаа. За, баярлалаа. Тэгээд тандаа дахин дахин нарт ороод ирсэн баярын мэндийг нь дэвшүүлье. Тэгээд юуны түрүүнд тандаа олон сайхан үр хүүхдүүд нь гэр бүлүүдэд эрүүл энхийг хүсье. Эрүүл эд мянган жаргал өөрөө оршин тогтнодог. Тэгэхээр дуйлан минь сайхан орчлон уяртал сайхан аз жаргалаар дүүрэн бялхаж хүсэл мөрөөдөл бүхнээ үргэлжид биелүүлж явах болтугай. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Энэ цаг мөчийг үнэхээр ерөөж байна. Энэ гоё сайхан цаг. Тэгэхээр бурхан маань бидэнд бэлэглэсэн талархаж байна. Тэгээ танай одоо цэцэгт мэндчилгээ энэ байгууллагын чинь та нарт одоо та бүгдэд ажлын өндөр амжилт хүсье. Үнэхээр зүрхнээс зүрхэнд баяр хөөрийг дамжуулж явдаг, алиас аль аз жаргалыг үнэхээр ерөөж явдаг та нарынхаа ажил үйлсэд нь мянга мянган үнэхээр гарынх нь үйлсийг 30 60 100 дахинаар ерөөж байна. За, баярлалаа, тэр өрөл Батар шиг. За, тэгээд сайхан баярлаарай та. За, баярлалаа. За.